хамтлагийг мэдрээ их суурайтаагаар шуудурдаг. Яг Улаанбаатар хотод 16 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2025 оны 3 дугаар сарын 18-ны Мягмар гарагийн сонсдог урлаг нэвтрүүлэг дуу хөгжмийн ертөнцөөрөө хүрэхэд бэлэн болсон байна. Студид хөтлөгч Анжгаа гэрлээ занааруулагчаар гам болдын ангараг нар айлж байна. Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. За нэвтрүүлгийн хамтран айлгчаар MG Motors Mongolia за мөн Better Gaming for All гэсэн үрэйтаагаар Nubia 2 гар утсаараа Mobicom хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За өнөөдөр бүгдээрээ баярын өдөр учраас энэ 3 дуун дээр ямар ч хүн автобусанд явж гин үү, метронд явж гин үү, машин дотроо явж гин үү, алхаад явж гин үү, угаасаа бүжиглэнэ. Тэр тодорхой. Тэр тодорхой. За ингээ бүгдээрээ хамтдаа хамгийн ихний дууга хүлээн авч сонсцгоо, бүжигэлцгээе. Захирал шууд өгч байна. Бониемын Распутныг явахлаар би Бонием нөгөө Москвад ирсэн байсан үеийн шууд санаанд ордог. Эдгээр Москвад ирсэн яг нь ерөнхийдөө бол Оросд үнэхээр алдарсан л да Бонием. Тэгээд тэр үедээ тэр чинь хаалттай ертөнцтэй нөгөө нэг ингээд барууны соёлыг оруулахгүй гэжсэн нөхдүүд чинь юу тэрнтэй мантаа тэ оруулахаар барах уу тоглолтын хийлгээд бүр Кремлийн улаан талбай дээр клипнийхэн зургийг нь авахуулаад бүр найрц тавихаараа нэг болсон шүү. Яг улаан талбай дээр нэг юм шүүптэй төлөө дотроо нүцгэн гээд байж байдаг шүү дээ тий. Нөгөө энэ ганц залуу нөгөө бүр Орос хувцсан юм шүү. Тэгээд шүүптэй усч идэг шүү дээ. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр дэлхийд даяар сая хувь дууга борлуулж 1970-ад оны сүүлчвэ 80-ад оны ихэнх үеийн диско хөгжмийн 90 үеийг базаж атгаж жинхэнэ утгаараа босоо явсан алдарт Бонием хамтлагийн Распутин дууны үүх дүүх болон за энэ хамтлагийн талаар мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. За баруун Германд байгуулагдсан хамтлаг сонирхолтой нь 2 Ямайк 2 Аруба гişүнтэй. Араб биш үү нах Аруба шүү. Хүмүүс ерөнхийдөө энийг Ямайкийн хамтлаг гэж боддог байсан. Нэг бол Америкийн хамтлаг байх гэж боддог байсан. Гэтэл Германы хамтлаг. Би ч гэсэн эзэн хойно бодлоо энийг Ямайкийн хамтлаг болов гэж боддог байсан чинь баруун Германы хамтлаг байх шүү дээ. За тэгээ хамтлагийн гослол дуучин бүжигчин гэж явдаг Боби Ферали Карибын тэнгист орших Аруба арлын улсаас гаралтай. За энэ цомог хамтлагийн 3 дахь бүрэн хэмжээний цомог болох Венус хүрэх шөнийн нислэг гэдэг цомогт багтсан. За 1978 оны 8 сард засагдсан энэ дуу Хаант Оросын 2 дугаар Николай хааны хатны шадар шахуу одоо зөвлөх байсан Григорий Распутины тухай бичигдсэн дуу л да. Ер нь бол би бүр дууных нь үгийг уншаад шок заяа. Одоо бүгдээрээ хамт шокрон заяа. Тийм штэ. Яа. Распутны чи өөрийнх нь түүхэн тийм. Үгүй тийм л дээ. Гэтэ би баруун Германы хамтлаг тэгээд ийм нэг юм нэг юм туйл шиг үгтэй байгаа байхгүй юу? Ийм үгтэй дуу байна гэж юусоо бодоогүй. За тэгээд юу яасан бэ лээ? Дуун дээр Распутник илэв шидтэн жатаг домчин улс төрийн явуулга хийгч хүүхэмсэг эргэж ер нь бол тодорхойлцоод байгаа байхгүй юу. За дууны эхлээс Григорий Распутин гэдэг хүн хэрхэн тэр Хаант Оросын 2 дугаар Николай хаан болон түүний хатан Александра нарын одоо удмыг залгах хүү те нэг юм цусны ховор өвчтэй Алексей ханхугийн өвчин зовлонг нь эмчлэн гэд хааны ордонд орсон. За улмаар яаж хаантаа дотносын хатантаа сүжирсэн. Яванда Хаант Оросод одоо Распутин шиг хүч чадалтай дийлдэхгүй хүн байхаа болсон гэдэг. Тэгээд ерөөс яг энийг бүгдийг ингээд оруулсан байлээ. За би одоо үгийг уншиж өгье. За манайхан бараг л ардын аман зохиол туй шиг ийм үгтэй байлээ шүү. За нэг дүр адаг явсан. Гал шиг дүрлцсэн нүдтэй галзуу байрын том биетэй хачин нэг хүн Хаант Оросод амьдран судаг байж гинэ. Бараа дүрийг нь харсан баргийн хүн айж чичирч байхад бараггүй тэр хүн Москвагийн хүүхнүүдэд хүний хайлан байж гин. Библийн судрыг номлогч уншихтаа биесийг жаргааж гал шиг өрддөг бадрангуй энэ хүнийг бие сэтгэлдээ хүүхэн бүр багшаа болгохыг хүсдэг байж гин. Распутин Оросын хатны амрагээр тэр хоёр жинхэнэ учир ургуулсан юм гинлээ. Распутин Оросын жинхэнэ хайрын машин тэр жинхэнэ ичхүр сонжуурыг уландаа гიშгсэн юм гинлээ. Дахилтан заяа амар заяа. За хоёрдугаар адаг. Цайр хаан байсан ч
Тэр Оросыг удирдаж гин цалгиж харин найрлахдаа хэнийг ч ардаа дагуулдаггүй гин. Төр улсын хэргийг төвөгшөөр шиддэг хүн болж гин. Төмөн хөөхнийг жаргахдаа тэрний урдуур гიშгэх хүн байгаагүй гин. Хатны хувьд харин тэр төрийн хэргийг хэлэлцээгүй гин. Хийсэн бүгдийг нь сонссон ч хүндхэн өвчтөө хүүг нь эдгэж чадах ганц хүн гэж хөөрхий хатан итгэж гин. Распутин Оросын хатны амрагэр тэр хоёр жинхэнэ учир ургуулсан юм гинлээ. Распутин Оросын жинхэнэ хайрын машин тэр жинхэнэ ичхүр сонжуурыг мартсан юм гинлээ. 3 дугаар бадаг. Садар цэнгэн самуун зуга шунал хүслэн гаарахын цагт саруул ухаантай хүн бүр жинхэнэ төрхийг нь харж гин сахалдын нэрийн галзуурлыг сайрхаж нэгэн зогсоогооч гэж хажигчих хүмүүсийн чимээ хачин их болсон гин. Заналт дайснууд нь түүнийг зайлуулж холдуулах хэрэгтэй гэж гин. Зүрхгүй дурлсан бүсгүйчүүд харин зөвхөн түүнийг өршөөгөөч гэж гин. Хаграган тэр Распутинд хачин нэг өвдс байлаа. Харахаас болох түүнийг хүүхнүүд хараад цөхөрдөг гин. Тэгсэн нэг шөнө зоригт ирчүүд үгсэж гин тэрнийг одоо зайлуулъя гэж тэд хоорондоо тохирч гин. Ирээд манад зочлооч гэж Эрдүү Распутныг урьж гин хүрээд яваад очие гэж хөнгөнсөн дуугаар хэлж гин. Распутин Оросын хатны амрагэр дарсанд нь тэд хор холсон гин. Распутин Оросын жинхэнэ хайрын машин хортоо дарсыг уугаад хачин сайхан байж гин. Распутин Оросын хатны амрагэр хорн үйлчлээгүйгээд тэд хашир зогсоогүй гин. Распутин Оросын жинхэнэ хайрын машин амин голыг нь тасартал төмөр сумаа тэд зоосон гин. Амар ийм үгтэй юм бэ. Амар заяа. Наад Распутин ч за яг ер нь бол одоо манайхан баг бүгдээрээ мэддэг болсон доо. Ерөнхийдөө бол тийм нэг бөө маягийн баг байсан. Тэ юм хувилгаан шидтэй юм шиг тэгээд түүнээс гадна ерөнхийдөө бол секс машин байсан гэдэг нь бол үний юм шиг байгаа. Тэр дээдсийн хүрээллийнхэн хатаа ханаар дамжаад дээдсийн хүрээллийн хүүхнүүд ер нь бүгдээрээ л хойноос нь налаад унсын гинлээ. Тэгээд тэр хүлэн авалтанд аваачаад нэр эдгээс цянтай дар суулгаад байхад үгчтэйг өгж байгаа. Ямар амар юм бэ те. Гинт ингээд нөгөө тэр чи их уугаад ирэхлээр мэддэгдэн штэ. Гарч гүүгээд заяа. Тэгэнгүүт хойноос нь хашаад авч яхад нь буудаад. Тэгэд үгчлээ гэж бодсон маргааш нь олдоогүй гэдэг байгаа штэ бас. Йоо ямар юм гарчтай надад ч те. За хашаад аваад зүхтах гэж яхад нь буудцсан хойноос нь буудаад тэгээ ерөнхийд нь нэвсээсэн юм илээшгэл юм унсан гэл тийм юм байдаг. Тэгээд олдоогүй тэгээд бүр хизээ ахаа гараад ирсэн байсан гэл наад чинь яг ийм нэг үлгэр домгийн юм шиг амьдралтай гараад. Би зүгээр хардаа ингээд энэ дээр ингээд нөгөө нэг sometimes чи бас заримдаа ингээд энд явж идэг штэ. Бүжгэлэл явж яснаас ийм амар үхтэй гэж өстө мэдээгүй заяа. За би тэгтээ Распутин талаараас нэг товчгой мэдээлэл хүргэчээ. Григорий Распутин Сибирийн Покровская гэх нэг юм жижигхэн тосгонд ядуу тариачны гэр бүлд 1869 онд төрсөн. За эцэг гэх нь бичиг үсэг тайлагдаагүй зүгээр л нэг юм адууны хулгайч гэдгээрээ зартаа хүмүүс байсан гинэ. За Распутин бага насндаа өөрийгөө бусдыг ангаах хувьцтай, ирээдүг харах чадвартай гэдгээ мэдсэн гэж намтар дээр нь байдагч яг ингээд тэр үнэхээр ер бусын хувьцтай эсэх нь бол нотлогдоогүй. За Распутин уул нь гэрлээд хүүхдүүдтэй болсон ч гэсэн 28 наснда санвартан болохоор шийдээд гэр бүлээ орхиод сүмд амьдарч эхэлсэн юм байна. За гэхдээ удалгүй сүмийг орхиож Сибирийн чон, бар, баавгай, хорт могоо зэргээр дүүрэн аюултай ойг ганцаараа туулснаар урт сахалтай, гүн харцтай болж сүнслэг чанараа улам хүчтэй болгосон байсан гэж тосхоных нь бол ярьдаг байсан гинэ. За ингээ 34 настайдаа жижиг тосхондоо номлол айлтгаа болоод Санкт-Петербург руу явахыг хүсэх болсон юм байна. За дээрэс нь Гигэ Мария буюу Христосын ихэрч хааны гэр бүлд түүний тусламж хэрэгтэй болсон гэж хэлсэн гэлцдэг юм байна. Бас нэг юм яриа байдаг. За Николай хааны хатан Александра олон гүнж төрүүлсэн болохоор Романовын гэр бүлд өв залгамжлагч хүү төрүүлж өгөхийг үнэхээр их хүсдэг байсан. За тэгээд хөрхий дээр хатны арай гэж төрүүлсэн хүү Алексей цусны нэг хоор өвчтөй байсныг нь Распутин ангааж эдгэж чадна гэснээр хааны гэр бүлд ойртон дотносон гэдэг юм байна. За ингээ Распутинтай уулзаж байсан хүмүүсийн яриагаар усанд ордгоо заяа. Тэгээ нэг хувцас 6 сар өмсдөг байсан. Гэхдээ тухайн үед ойр орчмынх нь хүмүүс нь ч Распутины дээр бохир заваан байгаа интермер гэх мэт ерөөсөө ийм хувийн ариун цэврийн талаар бүр
ор тас марцсан байсан гэж байгаа байхгүй. Тэгээ эмэгтэйчүүд бүр ингээд харцанд нь татагддаг байсан гэж үздэг байсан байгаа. Зарим нь Распутин хүмүүсийг ховстож хүссэн зүйлээ хийлгдэг байсан ч гэж бүр ярьдаг байсан. Яг. За тэгээд Boniem хамтлаг байгуулагдсан түүх бас их сонин. 1976 оны дундуур Германы нэрт продюсер, хөгжмийн зохиолч Frank Fran Baby Do You Wanna Bump дуугаа нутгийнхаа дөрвөлдөгч дуулуулсан нь Белг Галландын хит парадад багтаж чадсан учраас Frank тэр дөрөвтэй хамтран ажиллах гэрээ байгуулахаар шийдээд энэхүү Boniem хэмээх ирээдүйн алдарт диско хамтлаг байгуулагдчихсан түүхтэй юм байна. За ингээд нэгдснээс хойш ганцхан жилийн дотор гэхэд Daddy Cool, Sunny, Moby Care, Belfast зэрэг хит хитэн дуун Их Британий хит парадад бол багтсан байдаг. За 1978 онд Babylon гол Rasputin гэсэн хоёр сингл нь Английн хит парадыг тэргүүлснээр Boniem Английн түүхэн дэх гадаадын хамгийн алдартай 3 дахь хамтлаг болж чаджээ. За 1979 он гэхэд энэ хамтлаг зөвхөн Европ төвд гэхэд өөрийн шилдэг цомгоо 50 сая хувиар борлуулаад байсан. За харамсалтай нь хамтлагийн анхны төрөл буюу анхны бүрэлдэхүүн 1986 онд тарсан. За одоо анхны бүрэлдэхүүнээс нь зөвхөн Ямайк дуучин Лиз Мичел үлдсэн байдаг. За хамтлагийн эрэгтэй дуучныг бол бүгдээрээ мэднэ, тийм ээ. Bobby Farrell хамтлагаасаа 1986 онд гарсан. За амьдралынхаа сүүлийн жилүүдийг Амстердамд өнгөрүүлж байсан Bobby Farrell 2010 оны 12 сарын 30-нд 61 наснда Санкт Петербург хотод очиод байхдаа зочид буудлын өрөөнд зүрх нь хаагдаж нас орсон. За сонирхолтой нь Распутин дууга амьдаар дуулахдаа үе Распутин шиг хувцлаж аягладаг байсан дуучинэр яг Распутины нас орсон өдөр нас орсон хотод нь зөгцийг нь шидсэн гүүрнээс нь холгүй орших зочид буудалд зүрх нь хаагдсан. Сайн байгаа. За ингээ хоёулаа хамтран ажиллаж яриад Распутины хэсэг явуулж агаад за манай анжгаа модерн токны дуунуудыг явуулж өв түүхийг ярьж өгнө. За тэгээд өнөөдөр би миний түрүүний хэлсэнчлэн энэ 3 дуун дээр бол манайхан бол баттаараа бүжгэлнэ гэж тийм ээ. За тэгэлгүй яах вэ? За Улаанбаатар хотод 16 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за Better Gramming for All гэсэн урайтаагаар Nubian-io 2 гар утсаараа Mobicom хамтран ажиллаж байна. За Mobicom-ийн одоо энэ танилцуулаад байгаа энэ утаснууд бол нэлээд олон утаснууд байгаа шүү дээ, тийм үү? Бид нар ингээд ээлжээр танилцуулаад байгаа. За энэ Nubian-io 2 гэдэг энэ гар утас нь болохоор яг одоо геймерүүдэд зориулагдсан буюу тоглоом гар утсан дээрээс тоглоом тоглодог хүмүүс зориулагдсан хүчрхэг удаан цэнгээ барьдаг том тод дэлгэцтэй учраас кино үзэх, тоглоом тоглоход нүдэнд хялбар, зураглал маш гоё харагддаг. За дээр нь хүчтэй процессортой тул хэдэн ч аппликейшн зэрэг ашиглуулсан гацхгүй ингээд хурдан ажиллаад ээж болдог. Зураг, видео тоглоомоо багтаах том санах ойтой тул нэмэлт санах ой авч одоо нэг нэмэлтээр ингээд memory card март хийгээд байх шаардлагагүй ийм утас байна. За тэгээд том батарейтай учраас тоглосон ч өдөр тутмын хэрэглээнд ч цэнэгээ маш сайн барина. За та дуусна гэж санаа зовлтгүй. Яагад гэвэл 6000 ампл мэдээ цэнэглэхгүй бол нэмэлтээр олон давхар зүйлс зэрэг ачаалбал цэнийг хурдан дуусна штэ. Гэхдээ манайхаа. За хурдан цэнэглэдэг учраас яарч явах үед гэсэн хурдан цэнэглээд явах хэрэглэх боломжтой. За тэгээд нөгөө 50 мегапикселийн өндөр чанартай камераар өдөр тутмын гой зураг дарна, дууд үрс бичлэгт сайн. Тэгээд 5G сүлжээ дэмждэг учраас интернет нь хурдан тоглоом тоглох лайв хийхэд гацхгүй. Тэгээд бүр камеруудад зориулагдсан юм нэмэлт тусгай товчлуураад гэдэг үзүр дээр ийм нэг геймбол шиг ийм юутэй юм шиг байгаа. Тийм гинэ. Товчлууртай юм шиг байгаа. Тийм гин. За тэгээ манайхаа Mobicom-ийнхаа 2222 гэж лавлах руу залгаад илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Mobicom-ийнхаа салбаруудаар очиод утсаа өөрөө үзэж харж бариад сонголтоо хийгээрэй. Mobicom цэгмэнээр ороод үнийн дүнгуудыг бас нэг харчин үздэй. Mobicom апа, Mompay апаас ашиглах боломжтой байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Better Gramming for All гэсэн урайтаагаар Nubian-io 2 гар утсаараа Mobicom хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За сонсдог урлаг нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс урлагийг мэдрий гэсэн урайтаагаар өнөөдөр за дуу хүчмийн ертөнцөөр хамтдаа та бүхэнтэйг аялж байна. Өнөөдөр бид хоёр алдарт Boniem, за мөн модерн токен хамтлагуудын дуунуудын үг түүхийг танилцуулж байна. I'm dying. I'm living in heart. You're my soul.
I keep it shining in my soul. I'll be holding you forever. Stay with my soul. Yeah, I'm feeling that I love you. That's the only thing I really know. Эдний яг энэ дуу сонсохоор надаа ямар дурсам сэрэгдэг гэж 1987 нэгдүгээр ангид байсан. Тэнгүүд нөгөө манай 9-р сургуульчин найрамдлагад чуулгатай байсан. Тэгээ бид нар одоо ийш чинь нөгөө нэг цилиндрийн застаууд тойроо аялал хийгээд халахын голоор ер нь тойроо аялал хийгээд тэгэл угаасаа замаараа Сүхбаатар хинтий Сүхбаатар Дорнод гээд бүх аймгийнх нь төв театрууд дээр ингээд тололт хийгээд тэгээд нэг ч ингээд яаз автобустай цагдаар ингээд гүпрлүүлээд мангар сүртэй явж байгаа шүү дээ. Тэнгүүд угаасаа тэгээд тэнцээ чинь ингээд бүжгийн хамтлаг одоо цөөхүүл хөгжмийн хамтлаг үлээр найрал хөгжим дахиад цахилгаан хөгжмийн хамтлаг хамт явж байгаа байхгүй юу. Ерөөсө бүгдээр манай сургуулийн ахагч нар гэсэн. Тэнгүүд цахилгаан хөгжмийн хамтлаг хамгийн сүүлд нөгөө нэг клубт нь одоо ингээд нөгөө тоглоал тий бүжиг зохион байгуулаад явж ангууд манга татах болонгууд яг энэ явдаг гэсэн байхгүй. Брээмэрсэн сандаг байхгүй. За, ерөнхийдөө бол 2000-ад оны ихээр Монголд Boney M болон Modern Talking Scorpions гэдэг ингээд тухайн үеийн алдартай хамтлагууд өөрсдийн бие даасан тоглолтоо хийхээр ирдэг байсан шүү дээ. Нэг хэсэг баахан ирвэтэй бүгдээрээ. Scorpions талбай дээр тоглосон, Modern Talking төв зөнгөлтөд тоглосон. Boney M юунд тоглосон баха. Boney M ч бас төв зөнгөлтөд тоглосон шүү дээ. Би тэгтээ энэ гурыг гуруулан үзээгүй шүү дээ. дээ. 2002 онд Boney M хамтлагийн тоглолтын тасалбар 8,000 төгрөг байсан юм байна. Оо за. Харин Modern Talking хамтлагийн тоглолтод 5,000 төгрөгөөр төв зөнгөлт хүрээлэнд тоглолтоо зохион байгуулж ирсэн. Сая одоо гэрлээ маань Boney M хамтлагийн Rasputin дууны тухай мэдээлэл хүргэсэн бол би одоо Германы алдарт Modern Talking гэдэг энэ хамтлагийн 2 ч дууг сонсгоод өнөөдөр мэдээллийг нь хүргэхээр бэлтгэсэн байгаа. Ямахо. За саяны эхний дуу бол Ямаса тий манайхан бол ингэж чижилсэн. Modern Talking гэдэг нэрийг ч гэсэн модон таглаа гэдэг нэг хэсэг гуссан. За тэгэхээр яг би бол Modern Talking-ыг яг сонсохдоо 89 90 он санаад ороод идэг байхгүй 89 90 он санаад ороод идэг. Тухайн үед эдний нэг 2 пянз орж ирдэг байсан. Шатрын хөдөлгөөтэй пянз, тактатай пянз гээд 2 пянз нь орж ирдэг байсан. Тэгээ манай англи хамаа гээд бандинд бол яг энэ пянз тоглоулж байдаг. Энэ 2 пянз нь ах нь хойно сурдаг гээд энэ 2 пянз нь ирдсэн. Бид нар ороод өстэй оргоор нь сонсож байгаа юм шиг сонсдог байлаа. Boney M болохоор их өөр манай одоо энэ хуучин гэмтлийн тэнд манай ангийн Наранбям гээд хүүгийн гэр нь байдаг байсан. Нэг гоё борц хийдэг. Очоод манус борцгийнээс дуусдаг байсан. Наранбям би аав нь захилгаан станцд ажилладаг тийм нэг юм сахалтай ах байсан. Тэр ах магнитофонтой Boney M-ийг тавьдаг. За. Яа тэгээд амар лаглаг юм ярьдаг. Бид нар ямар амар эцэглэпэд шиг мундаг ах бай гэж боддог байсан. Boney M чи одоо жишээл ингэж ярьдаг байлаа шүү дээ. Boney M хамтлаг бол хөгжмийн синтезатор гэдэг юмыг яриулсан. Оо за. Нэг юм аргоно яриулсан те. Тэгээ Boney M Kid гэдэг дуу байдаг лөө. За тэр дуун дээр чи ингээд нэг яг ингээд робот ярьж байгаа юм шиг ингээд шүү дээ. За. Тэд нар ингээд аргон синтезатороо яриулж байгаа маа. Өөрсдөө дуурж байгаа юм, эффект хийгээд дуурж байгаа юм биш миш гэл бид нар ангаагаад ингээд сонсдог байсан. Тэгвэл бидний одоо юу Modern Talking сонсдог нь бол манайд хамаагүй их байлаа. Тэгээд яг ер нь бол ингээд урсгал чиглэлч ингээд уусаал нэг ингээд өөрсдийн давалгаан дээр хурж ирээд яг Modern Talking бол тэр Euro dance гэдэг стилийн үе. Эдний бол оргил тодгоод нь явж исэн. Dance pop, Euro dance, Euro pop, Euro disco гэл ингээд яриад байдаг. Ер нь бол тийм дисконы хэр үе юм бол дэлхийд дахин таниулсан ийм хамтлаг гэхэд бол буруудах юм байхгүй. Эдний хамтлаг яаж бас л Германы хамтлаг шүү дээ. Яаж ингээд илүү олон дэлхийд даяар юм түгэж чадсан байггүй мөн л нөгөө англи хэл дээр дуулчихсан. Их баг их дууга англи хэл дээр дуулсан. Тийм учраас Герман хамтлаг гэдгийг нь хүмүүс сүлд ч мэдсэн. Германы хамтлаг гэж мэдгүй зарим нь англи манглийн хамтлаг л гэж бодож байсан баг. Бид нар ч нь бол те энэ хар шар хоёр үстэй хар устай нэстэ хөөхөн те Томас нь илүү хар устай те. Тийм хар устай нэстэ хөөх ах гэлтэй ингээл ярьдаг байлаа шүү дээ. 1984 онд байгуулагдсан юм байна эдний хамтлаг. За. Хамтлагийн гишүүд 2003 онд тарж байгаагаа бүрэн зарласан. Гэхдээ тархаас өмнө манад ирээд тоглосон. Тийм. За, Томас Андерс буюу хүүхнүүдийн дуртай нөгөө хар үстэй хүн Томас Андерс энэ жил 62 настай болвол
өндөр шаргал үстэй арай жоохон царай муутай Dieter Bohlen гэдэг 71 настай. Бид нар нэг ингэдэг штэ тий. Арай царайлаг юм ч юм уу тий. Ингээд царайлаг эмэгтэй нь гоё ингээд аз жаргалтай амьдраад хол явбал айгүй гоё санагддаг. Нэг бол амар алдаршууд гоё байгаад иддэг штэ. Модерн токинг дээр бол тэгээгүй. Томас Андерсын хувьд бол ерөнхийдөө модерн токингд дуулсан. Тэгээд цаашаа өөрөө нэг соло бүтээл хийгээгүй. Ер нь гэр бүлийн амьдрал гэдээ ингээ хөөгөө явцсан. Од твэрээ байсан нэг бол од твэрэл байсан л да. Гэхдээ уран бүтээлийн хувьд бол нэг актер модерн токингоос цаашаа яваагүй. Харин гítэл эсэргээрээ Dieter Bohlen бол амар нөхөр байсан. Dieter Bohlen модерн токингоос гарсныхаа дараа Blue Systems гэж ганцаархнаа билүү нэг их нэртэйгээ чөлөө нэг хамтлаг байгуулад тэр Blue System нь бас амар явсан. Лаг явсан. Тэгээд Dieter Bohlen одоо ингэжсэн. Dieter Bohlen би үнэн худлааг нь мэдэхгүй л дээ. Гэхдээ Dieter Bohlen чи ингээд Германда ер нь ингээд бацчихгүй юу? Германыг ер нь ингээд Европыг бацаад дэлхийд даяар ингээд Герман хамтлаг, Герман хөгжмийн зохиолчингүүд Dieter Bohlen санаанд нь ордог болоод тэр үед нь хэлсэн юм лээ. Баахаас хойш төрсэн хамгийн агуу хөгжмийн зохиолч чинь би шүү гэж. Өө за. Баахтаа ярьж штэ Харин тэр тийм чинь. байна, тийм Өөр ойр хавийн үнтэй ярихгүй штэ тэр чинь. Тэгэж ярьж исэн гэж ингэж хэлж яадаг. За. Томас Андерс бол Германы Мюнтер Терфельд гэдэг нэртэй жижиг хотод төрсэн юм байна. Нөгөө царайлгийн тухай ярьж шүү. Яг үнэ. Түүний анхны хамтрагч болох хөгжмийн зохиолч Томасын жинхэнэ нэрийг хэлэх хэцүү гэж үздэг байсан тул тэд түүнийг нэрээ нууцлахыг зөвлөж байсан байна. Андерсын аав нь жижиг хотын захирагчаар ажилладаг байсан, харин ээж нь хотын захирагчийн эхнэрүүдтэй адил өөрийн бизнестэй тэр нь жижигхэн кафе байсан гинэ. Энэ кафед ирээдүйн оддын анхны тоглолтууд болж байсан. Томас багасаа дуу хөгжим сонирхолтой сайн ч дуулдаг байсан. Харин аав нь түүнийг урлагийн хүн бодох ёстой дургүй байсан гэж байгаа. За. Тиймдээ ч ээжтэй нь ам зөрдөг байсан. Уг нь аав нь Томасыг барилгын мэрэгчлэлтэн бодох сонирхолтой байсан ч тэрээр дуу хөгжмөөс хөндөрөх шинжгүй байсан тул аав нь шантраад буйнаараа хайсан гэдэг. За. Томас Андерсын бүр багтаа зүүдэлсэн зүүд нь буюу од болсон байгаагаар өөрийгөө зүүдэлж исэн зүүд нь бараг 16 настай болоход нь биелээ олцсон гэж байгаа. За. Тийм. Удаачгүй Томас Люксембург радиогийн тэмцээнд төрүүлээд алдартай продюсеруудын анхааралд өртөж удалгүй анхны гэрээгээ байгуулж аялан тоглож эхэлсэн гэдэг. За, энэ залуудаа бүр царайлаг байсан юм байна штэ. Ой, тэгэлгүй яг гоо. Томас Андерсын чинь энэ хоёрыг чи эрэгтэй эмэгтэй хоёр гэж боддог байсан гэдэг байгаа шүү. Зарим хүмүүс шарн эрэгтэй нөгөө хар устай нэмэгтэй гэж боддог байсан гэж байгаа. Тэгэж боддог байсан гэдэг байгаа. За. Тэгээд энэ ингээд нөгөө нэг жоохон 16 настай доолн танигдаад ингэсэн. Гэхдээ энэ гэрээ аялан тоглолт нь Томсыг амьд чухал өөрчлөлт авчирсан гэж амьдралд нь ингээд чухал өөрчлөлт авчирсан Dieter Bohlenтэй уулзах хүртэл үргэлжилсэн. За тэгээд тэд хамтдаа хэд хэдэн дуу гаргасан нь удалгүй Германы болон Итали, Францын хит парадыг тэргүүлж эхэлсэн байдаг. Ингээд хоорондоо 9 насны зөрүүтэйч залуус 1984 онд модерн токинг гэдэг энэ хамтлагаа байгуулсан байдаг. За тэгээд 1984 онд байгуулсан эхлээд одоо та бүхэн сонсгосон энэ You My Heart, You My Soul гэдэг энэ дуугаа тэд ийм үгтэй юм уу те? You My Heart, You My чи миний зүрх, чи миний онгод ч гэх юм уу те? Тиймэрхүү утгатай. Тэгээд байгаа юм шүү дээ. Тэгээд 1985 онд анхны цомог нэртэй гаргасан цомогтой багтаасан. 1985 оны 1 сард гэхэд бол энэ дуу нь баруун Германы чарт руу үсрээд л ороод ирсэн байдаг. 25-7 хоногийн турш шилдэг зууд багтсан энэ дуу дотооддоо бол 500 мянган хувь зарагдсан гэж байгаа. За харин өнөө цагт бол нийтдээ энэ дуу 8 сая хувь борлогдсноороо манай гаригийн хамгийн их борлогдсон сингл дуунд ордог юм байна. За. Дан ганцхан ширхэг дуу штэ тий. Ганцхан юм аа. За. За энэ дууны үгийг нэгхэн бадгийг нь манай орчуулагч Айргийн хөрвүүлснээр та бүхэнд үргэе. Хойло хамтраалагчид танилцаад үгээ унших уу? За тэгээд. За Улаанбаатар хотод 16 цаг 39 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MG Motors Mongolia хамтран ажиллаж байгаа. За MG Motors-ын Английн 100 жилийн түүхтэй MG гэдэг автомашины брэнд. За энэ брэнд нь Хятадын Шанхай хотод байдаг. Одоо нөгөө нэг Герман машинуудыг нь үйлдвэрлэдэг SAIC Motors гэдэг компанид үйлдвэрлэгдэж байгаа. За энэ
SAIC Motors гэдэг энэ компани бол угнаасаа Герман машин үйлдвэрлэдэг ийм чанартай машин байж хаад MG Motors-ынхантай гэрээ байгуулад хятадд энэ MG Motors-ыг угсарч үйлдвэрлээд одоо зарж байгаа гэсэн үг. Тэр машиныг энэ манай Монголын Global Motors гэдэг энэ компани оруулж ирээд та биднэрт шууд худалдан авах эцсийн үнэн шүү. Та унаад явах бүр 100% төлөх үнэн нь 35 саяас эхэлж байгаа. Тэгээд 40, 45, 75, 90, 95, 135 сая хүртэлх ийм машинууд байгаа. Ингээ харах юм бол одоо энэ манай доотлын баннер дээр гүйж байгаа шиг ийм дунд гаврын джип ийм машинууд байгаа шүү дээ. Хөөхөөс та хөөх. 24 оны шин загварууд тэгсэн мөртлөө тэг гүйлттэй. Ийм машиныг та маш хямдханаар шууд авч унаад одоо өөрийн хайртай бөхсөө 0 км-тэй машины суудал дээр тавих болцоог олгож байна. Шоошин гялгар болттой машин уу юу. За онцлог загварын хувьд бол RX8-ын дараагийн загвар болох RX9 бэлэн ирсэн байгаа. За MG ZS стандарт 40 сая гэж байгаа бол MG ZS Comfort 45 сая гэж байгаа. Тэгээд та банк болон банк усаар зээл гаргуулах боломжтой 30-аас 96 сарын хугацаанд. За тэгэхээр яг одоо ингээд машинаа унаж үзье. Хаана очиж харах вэ гэх юм бол Баянзүр дүргийн 26 дугаар хороо буюу Хүнүүгийн гудамж Edu Campus хотхон нийтийн Global Motors-ын шоурум байгаа. Тэнцэж угаасаа эдний цэцэрлэг, сургууль ингээ бүх юм дүнжин гарын яг замын урталдаа гэсэн үг эсрэг талдаа тийм ээ замынхаа урталд байгаа. Одоо нөгөө нэг юу цэцэрлэг түрээлэл рүү явж байгаа зам руу харсан ийм хаалганд нь байгаа шүү. Яг байна. За тэгээ та мөн Гоёо Кашмарын үйлдвэр эсрэг талд Global Motors-ын шоурум дээр очих боломжтой. Борлуулалтын албаныхантай 99-2 7446, 99-7 7548 гэсэн утсуудаар холбогдорой. За тэгээд MG Motors Mongolia гэдэг латинаарч бичсэн болно. Global Motors гэдэг кириллэрч бичсэн болно. Сошиал хаягаар нь орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар MG Motors Mongolia хамтран аярлаж байна. Баярлалаа. За баярлалаа. За үргэлжлүүлээ. Өнөөдөр бид нар Boniem алдарт Германы Boniem болон Modern Talking гэдэг энэ хоёр хамтлагийн дуунуудыг та бүхэндээ хүргэж байна. За You My Heart, You My Soul буюу чи миний сэтгэл зүрх, чи миний амин сүнс гэх юм уу, онгод тэнгэрч гэх юм уу те. Ийм нэртэй ийм дуу. За ариг орчуулснаар нэгэн бадгна. За Үнэн зүрхний минь угт галт дүрлцэн асаадл, үнэн зүрхний минь угт шинээр ихлэх хүсэл бүрглаад л сэтгэл зүрх минь инлэн шаналаад өгчих гээд байгаач сэтгэл бодол юу минь зүүд мөрөөдөлтөй оршоод байна. Чи миний сэтгэл зүрх, чи миний амин сүнс билээ. Хаашаа ч явсан чамаараа гайхуулж, гараас чинь мөнх атгаад ганцхан чамтайгаа байна гэдгээ мэдэж байна би. Ямар ийм дурлал хайр болсон ийм үгтэй юм байна. Чаминч үгтэй юм. Тийм байна. Тийм. За Modern Talking хамтлагийн анхны цомог нэртэй эхний цомог олон сая хувиар борлогдож толгой эргүүлсэн амжилтуудыг тэдэрт авчирсан. Мэдээж энэ бол Modern Talking бол зүгээр ингээд баруун Германаас нэг хоёр залуу гарч ирэл нэг нь цахилгаан аргантай нэг нь цахилгаан гитартай гарч ирэнгүүтээ зүгээр тэр хөгжмийн оргил дээр нь үсрээ гарцсан. За шагнал урамсуулал бол бүр дарж алхаашгсан мэдээж ойлгомжтой. За шүтэн бишрэгчтэн жохомдоо хотоос хотын хооронд машинтай нь үүрээ зөөхөж бэлэн болж ёстол галзуурцгаасан. за Энэхүү галзуурсан гэмээр алдар нэр бараг 4 жилийн турш тэднийг дагалдсан. 4 жил ерөөсө давцангаасаа буугаагүй. Байнга л мөнхөд хинчээ байсан. Гэхдээ Томас алдаршихын хэрээр хувийн амьдрал нь хэцүүдэж байсан. Атаархуу хахир зантай эхнэр нь цаг үргэлж хамт байхыг шаардах болсноор тэрээр зарим үед Дитер Полентойгооч муудалцах болсон. за Ингээд энэ одоо супер хослол дуэт тарахын үндсийн үндэс нь бол энэ хэрв та бүхэн санджий бол Томас Андерс ихэнх зурган дээр Нора гэсэн ийм бичгтээ зүйлт зүүдэг. Нора гэсэн бичгтээ зүйлт зүүдэг. Тэрийг ил гаргаж ингэрээр нилээн задгаад тэгэд дуулдаг байсан. За тэр Нора гэдэг бол нөгөө амар хартай хүүхнийх нь нэр. за Чи байнтай ингээд тоглолтод орох болгондоо намайг тэ ингээд харуулж Нора гэдэг энэ зүйлтийг зүүжээ. Тэгээ чи ер нь тоглолтгүй байгаа үедээ бэлтгэл яадгийн чи лаг дуулдаг юм чинь. Тэр Дитер Болон чамайг дарамтлаад байн хажуудаа байлгаад байна шүү дээ. Үгүй чи миний хажууд бай.
Тэ чи ингээ аялын тоглолтоор явахдаа заавал би та нартай цуг явж бүх юмд чинь оролцмоор байна. Тэгэхгүй бол чи яаж ч юм л. За одоо энэ норо гэсэн зүйлд нарж чинь тийм байж тээ ямар ийм байсан. Энэ норо гэдэг хүүхэн бол ийм хүнд байсан. Тийм учраас Томас Андерс сүлдээ өөрөө дийлхээ байсан. Дитер Болонч тесэрсэн. Бол ийм солиотой те. Наа хүүхнээ сонго нэг бодвол чи энд уран бүтээлээ сонгосон. За ингээ оддын амьдрал хартаа ихнэрээ нилээд дэвцсэн Томас нэг л өдөр ихнэрээсээ салж арх мал сурлах бодсон дурлах болсон. Хүүдээ. За. Ингэсээр Дитер Болон тэр хоёр зам замаа хөөсөн байдгийн. Гэхдээ 10 жилийн дараа тэд алдарт модерн токингийг сэргээх оролдлого хийсэн. Энэ оролдлого ерөнхийдөө амжилтгүй болсон удалгүй дахиад л тэд хийд парадуудыг тэргүүлж сэнгэлдэх хүрээлэнгүүд тэдний бэнүүд дахин пик дүүрэн байх болсон. Тэгтээ ингэсэн. За. Яасан гэхлээр нөө хуучин дуунуудаа ремикслээд санаж гин үү? Тийм. Нэг голоор нь хар мар өгүүлж мөглээд ингээд нэг иймэрхүү байдлаар хуучин дуунуудаа сэргээхээс гадна бас нэг ганц хоёр шинэ хит дуу гаргасан нөгөө гаргасан. Тэгээд ингээд нэг хэсэг бас нөгөө нэг бадамлсан шүү. Тэгсэн. Энэ удаа хөгжимчд бие биенээ сайтар ойлгох гэж үнэхээр их хичээсэн гэдгийг байлээ. Яг гэвэл энэ хоёр том болцсон байсан. Одоо аргагүй штэ. Залуучууд байхаа болсон нөгөө нэг хүний харьяанд ингэж амьдрахгүй гэдгийг ойлгоцсон байсан. Гэсэн ч тэр бүхэн талаар болж хоёр дахиад л өөр өөрийн замаар салж одоо тусдаа уран бүтээл тойрвоод явж байгаа. Би хэлсэн шүү дээ. Томас Андерсын хувьд бол нэг ингээд нэг актер сүртэй алаад байгаа юм бол үнэхээр байхгүй хашир бол ерөнхийдөө л нэг тийм сониндөө. Харин Дитер Болон бол одоо ч алсаар байгаа. Одоо ч алсаар яваа. Мэдээж нэг өөрөө дуулж муулж тайзан дээр гарахгүй ч гэсэн түүний дуунуудыг нь хүмүүс дуулж байгаа, продюсинг хийж байгаа тэгээд ингээд зөндөөл юм болж байгаа. За одоо та бүхэнд сонсох гэж байгаа дуу бол хамтлагийн 9 дахь бүрэн хэмжээний цомог болох Луу жил гэдэг нэртэй цомогт багтсан. За одоо энэ нэвтрүүлгийн төгсгөлд сонсох дуу нь болохоор одоо бид нар том болсны дараа бааранд бүжгэлдэг болсон дуу шүү. За. No face, no name, no number. Тийм ээ. Царайгүй, нэрчгүй, дугаарчгүй гэдэг ийм дуу. Энэ дуу нэлээд хожоо бараг Монголд ирэхийнх нь өмнөхөн ч юм уу да. Энэ 2000 онд цацагдсан ийм дуу байхгүй. Ийм дуу. Тийм учраас сүүлийн үеийнхэн бол мэдж байгаа. За энэ дууны үг нь. За. Бидний хайр дурлал яг л далай тэнгис шиг. Чамайг явхад тэнгэр наргуутаж сэтгэл шаналвч шөнийн бүрийд би өөрөө явна. Хонгор минь чамайг өдөр шөнөгүй үнсэж хайрлана. Үнсэж хайрлаад ч зогсохгүй. Амрыг нь бид нэрээ мэдж зүсээ тогтоож уцаа солилцох ч хэрэггүй. Чиний хайр яг аянга шиг, гал дээр бүжиглэх шиг галзуурн шатаж байна. Хайрын ангууч биш ч хонгор чиний хайр намайг галзууруулан төөнөх юм гээд одоо нэг шөнийн хамрагтаал зориулсан дуу юм. Тийм ээ. Надад юм байна шүү дээ. Тийм. Надад дугаарч ирэхгүй би чиний царайг санамааргүй байна. Царайг чинь ч тогтоохгүй, утасны дугаарыг чинь ч авахгүй, нэрийг чинь ч мэдээд яах юм. Тийм. Окей. Өнөө шөндөө шатъя. Ийм дуун дээр бас баясаал бүжиглээд байдаг шүү дээ. За. Гэтэ тэр энэ дуу чинь бол харин тэр баар янзын зогч ирсэн шүү харин. Европоп, синт-поп, евродиско, dance pop гэдэг энэ урсгалыг түүчилж одоо юу гэдгийг дэлхийн тавцсан дээр энэ урсгалыг нэг хэсэг энэ одоо юу гэдгийг орчин үеийн залуучуудын хамгийн их шүтэн биширдэг урсгал болгож исэн модерн токинг хамтлаг 2003 онд бол аль бие ёсоор бүр захин эргэж нийлэхгүйгээд ингэж тарсан. Яг энэ үедээ тэдний борлуулсан цомгийн тоон 120 сая хүрсэн байсан. Пүү за. Тэ. Яалчгүй дундуураас завсарлаад авсан ч гэсэн хамтлагийнхан 1980-аас 2000-ад он үнэхээр л үзэгч сонсогчдыг байлдан дагуулж явсан нэг бол бид олон дуунаас нь мэднэ. За ингээд та бүхэндээ өнөөдөр гэрлээ битээр алдарт Германы хоёр хамтлагийг танилцуулаа. Нэг нь бол хөгжмийн синтезаторыг яриулагч Boney M гэдэг хамтлаг байсан бол нөгөөх нь алдарт модерн токинг гэдэг хамтлаг байлаа. Тэгэлгүй яах вэ? За үнэхээр сонирхолтой байлаа. Энэ хүрээд 2025 оны 3 дугаар сарын 18-ны Мягмар гарагийн Сонсдог урлагийн нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс урлагийг мэдрийг сураатагаар дуу хөгжмийн ертөнцөөр та бүхэнтэйгээ хамтдаа аялаад өндөрлөж байна. Гэхдээ дууга та бүхэн маань дуустал нь хүлээн авч сонсороо нэвтрүүлгээ төгсгөл. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар MG Motors Mongolia, за мөн Better Gaming for All сураатагаар Nobia 2 гаруутас утсаараа Mobicom хамтран ажилласан.
баярлалаа. Баярлалаа Анжгаа. За баярлалаа. Үргэлжлэл эрхэм сонсогчдаа цаг бүрийн эхэнд явдаг радио мэдээг үлээвч сонсдоо дараа хөгжилтэй хөнгөн байцгааг сураатагаар Яна нэвтрүүлгийнхаа шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын Амжил радио 88.3